За энэ хавар Украины армийн сөрөх давшилт эхэлсэн. Гэхдээ Америк барууны энэ томоохон хэвлэл мэдээлэл эрхстүүдийн мэдээлж байгаагаар Украины армийн сөрөх давшилт тун даруухан амжилттайгаар бол үргэлжилж байна гэж. За зарим газрын зураг энэ бичлгүүдэг бол харуулсан байна. Украины арми барууны улс орнуудаас их хэмжээний зэр зевсэг тосломжоор авсан. Америк нэгдсэн улс, Европын удирдахч нараа засгийн газар энэ ирэх барьж байгаа намууд нь Украиныг бол тууштай дэмжинэ. Зэр зевсэг, санхүү бүх талаараа дэмжлэг үзүүлж. Үүнийгэж тоталж байна. Украин улсад барууны томоохон улс төрчд өндөр албан тушаалтнууд айлчилж байна. Украиний ерөнхийлөгч Володимир Зеленский өрдийн адил дипломат салбартаа маш идэвхтэй хэвээр байна. Украиний нөхцөл байдлыг бол өдөр тутмал ингэж дүрсвчлэхээр бол харуулж. А гэхдээ Украины армийн сөрөх давшилт бол нэлээд даруухан амжилттайгаар. Өөрөөр хэлбэл энэ сөрөх давшилт өргөн хүрээтэй үргэлжилж байгаа боловч ахиц дэвшил бол тун хязгаарлагдмал байна гэдгийг онцолж. За энийг нэг талаас барууны зарим хэвлэлүүдээр бичсэн. Оросын армийн энэ өвлийн турш. За мэдээж өвлийн хүлрэлд хоёр талын энэ довтлохоо нэлээд бол хязгаарлагдсан. Бивинийг тулаа зогсчихсан ийм нөхцөл байдалтай бол байсан. Тэгэхээр Оросын арми Украины болцшгүй сөрөх давшилтаас сэргийлэхийн тулд бэлтгэл ажлыг бол маш эрчимтэй хангасан гэж. За ялангуяа Украин улс барууны улс орнуудаас танк, за орчин үеийн байлдааны үндсэн танкуудыг авна гэдгийг бол тооцоолж ирсэн учраас зөвхөн танк ороод гацчихаар хэмжээний ийм өргөн гүн гүнзгий нүх. За тэрийгээ бүр ингээд бетоноор цутгачихсан ийм бэхлэлтүүдийг бол хэмжээгээр байгуулсан гэж. За дээр нь Украины сөрөх армийн сөрөх давшилт явагдах магадaltaй. Тэр нутаг дэвсрүүдэд газрыг их хэмжээгээр минжүүлсэн. Энэ нь бол хурдцтай урагшлах тийм боломжийг бол олгоогүй. Тэгэхээр Оросууд бол Украины армийн сөрөх давшилтад ихээхэн бэлтгэлтэй байсан учраас энэ өвлийн турш бэлтгэл хангасан байна гэж. За Донецк, Донбасс, Луганск, Херсон, Запорожье, Крим Оросын хяналтанд тэгвэр байга. За өчигдөр Украины Покровск хот. За дайны өмнө бол 60 мянган оршин суугчтай байсан гэж байгаа. Тэгэхээр одоо дайны явцд бол энэ оршин суугчдын тоо бол цөөрсөн. Энэ хот Оросын Пужингийн довтлохонд өртсөний улмаас 5 хүн амьд шидсэн. За дөрөв нь бол энгийн иргэн, нэг нь албаны хүн байсан гэж Украины засгийн газар мэдээлсэн. За мөн өчигдөр Украинд болсон энэ Оросын агарын довтлохоны улмаас дахиад мөн 2 хүн амьэрсэтсэн гэж энэ барууны хэвлэлүүдээр бичсэн баг. За Покровскот бол Оросын хяналтанд байгаа Донбассын Донецкотоос 70 км зайтай. За Украины талын өгч байгаа бас нэг мэдээлэлний үгээр энэ дайн бол нэгэнт 16 сарын турш үргэлжилж байна. Өнгөрсөн оны 2-р сарын 24-нд эхэлсэн. Өнгөрсөн намар Орос 300 мянган цэрэг нэмж дайчилсан. За энэ дайчилгааны улмаас 5 хүн мэдчихэв. Оросын олон иргэд их нутгаас гадаадын улс орнууд руу гарсан. Тэгэ энэ дөр бол янз бүрийн судалгааны байгууллагууд ингээд судалгаа явуулсан байгаа. За Оросын хамгийн өндөр боловсралтай, за дээр нь Америк, баруун Европын улс орнуудын визтэй энэ хүмүүс нь өөрсдөө олон гэр бүлээ дагуулж гарсан байна. За дээр нь баян чинээлэг хүмүүс бол Оросоос гарах ийм үзэгдэл гарсан. За дээр нь энэ цэрэг дагтлахаас зайлсхийхийн тулд Оросын гадаад паспорттай иргэд бол гадагшаа зэгэлсэн гэж. Тэгэхээр 300 мянган цэрэг нэмж дайчилсан гэж. Энийхээ үр дүнг бол 11-р сард нь Путин мэдгэцсэн. За бид бол хангалттай яг энэ төлөвлөжсэн тооныхоо цэргийг бол татсан гэж. За сүүлийн үед Украины талынхан ялангуяа дотоод төргийн яамныхан томхон албан тушаалтнуудын хэлсэр бол энэ намар. За магадгүй 9 сар Оросд адилхан академик хичээлийн шинжил бүх нийгмийн устрын амьдрал өтөвчнө. Энэ үеэр дахиад 250 мянган цэрэг нэмж татах. А ийм төлөвлөгөө гаргасан байж магадгүй ч. За ер нь цэрэг татлахтай холбоотойгоор Оросын парламент бол хууль баталсан. Хэрвээ зарлан дууд хууц аваад. За өмнө нь бол яг л өмнөх шигээ бол цаасаар ч юм уу гэр ихэн хаягаар хүргэдэг гэсэн нь одоо шууд интернетээр онлайнаар байрлуулчихна. За Москва хотын тэр дүүргийн тэр гудамжны тэр тоотод амьдардаг
иргэн таныг зэрэг татж байна. Зэргийн зарлан дууц хууцыг хөргүүлдэг. Тэр онлайнаар байрлуулна. Хэрвээ байрлуулсан тэр зарлан дууц хууцын дагуу зэрэг татхын байранд очивол хариуцлага тооцно гэж. За энэ дээр жишээ нь автомашин жолоодох одоо эрхийн жолооч өмөх болохгүй. А банк санхүүгийн байгууллага зээл авахыг хориглон. За магадгүй гадагшаа зорчих эрхийн хязгаарлалт нэг мэтэр. Гэвь Украины дотоод хэргийн яамны хилснэр бол 250 мянган цэргийг бол нэмж татгаар төлүүлж иж магадгүй. Тэгээ цэргийн албанаас зүгтнэ гэд зүгтэх тэр боломжийг бол маш их хэмжээгээр хязгаарлсан гэж. Тэгээ энэ дээр Украины талын тайлбар бол юу гэхээр энэ дан удаан хугацаагаар үргэлжилж байгаа. Данд ам эрсэтсэн, шархатсан цэргүүдээс гадна өнөө хүртэл байлж байгаа цэргүүдийн хувьд бол энэ дан нилээд сулцсан, ядарсан, залхсан ийм нөхцөл байдал үүссэн байна гэж. Тэгээ шаранд ял эдэлжсэн хүмүүсийг 6 сарын гэрээтэйгээр Украины фронтод бол балдуулсан. Зарим нь 6 сарын гэрээний хугацаанд нутаг буцаж ийн гэж байна. Тэгээ ийм нөхцөл байдал бол байна гэж. Тэгэхээр 250 мянган цэрэг нэмж татгаар төлүүлж байж магадгүй гэж Украины дотоод хэргийн яамны томхон албан тушаалд хэлжээ.